Автомашинтай суулаад худалдаа. Ундраг ус компаниас 100 саяын шиглэл сантай суулаад урамшуулт аяныг 2025 оны 5 дугаар сарын 5-наас 2025 оны 8 дугаар сарын 31 дуустал зарлаж байна. Эрхэм үйлчлүүлэгч та Увс, Ховд, Завхан аймагт үйл ажиллагаа явуулдаг шатхуун нүгэх станцаар үйлчлүүлсэн тохиолдолд 30-аас 50 өнөрт нэг суглаа, 50-аас 100 өнөрт 3 суглаа, 100-аас 200 өнөрт 8 суглаа, 200 мянгаас дээш 10% суглаа авч оролцох юм. Энгийн суглаа нь iPhone 16 4 ширхэг, ноутбук 4 ширхэг, Бээжин явах аялал 2 хүн, 65 инчийн ухаалаг зурагт 4 ширхэг, ухаалаг таблет 4 ширхэг, 500 мянган төгрөгийн хэмжиг 15 ширхэг, 300 мянган төгрөгийн хэмжиг 30 ширхэг, 100 мянган төгрөгийн хэмжиг 35 ширхэг. Энгийн 10 суглаа тутамд нэг суглаа авч супер хонжуулт оролцох боломжтой. Супер хонжуулт Брус 30 автомашин. Жолооч таныг Азийн тэнгэр ивэх болтугай. Урагшлаг хөгжилд хамтдаа Ундраг ус хариуцлагат хувьцаат компани.